14 дугаар тэмдэглэл 4 сарын 9-ний 15 дугаар тэмдэглэл дээр сонгосон кейст хамаарх энэ тэмдэглэл дээр бол хууль бус байсан байна. Тэгэхээр хууль зааснаар хүчин төгөлдөр болоогүй хэмжээний актыг дагаж мөрдүүлээд хүний зорчих эрхийг хязгаарлаад үүний улмаас тусгаарлалтын байранд төлсөн төлбөр нь одоо хохирлолсон байна гэдэг байдлаар маргаа өрнүүлсэн. Энэ нь өөрөө хэмжээний акт учраас захааны давзалтах шатны шүүх дагах хэмжил гаргасан. За давзалтах шатны шүүхээс 2022 оны 5 сарын 3-ны өдөр шийдвэр гаргасан. Энэ шүүхийн шийдвэр дээр бол ерөөсө дэлхийн нийтээр ковидын асуудал төгссөн хөл хориотой байсан бахад энэний эсрэг улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлсэн арга хэмжээг ерөөсө буруутгах арга байхгүй байна. Дээрэс нь энэ 21 хоног тогтоос нэг шүүхээс одоо зөв буруу гэж дүгнэх үндэслэл байхгүй байна гэдэг байдлаар шүүхээс дүгнэлт хийх хэмжлэх шаардлагыг хэрэгсгэ болгосон. За энэ дээр бол өмгөөлөгчдийн зүгээс бол нэхэмжлэгч гомдол гаргаж байгаа. Энэ өөрөө гомдол гаргаад байгаа энэ хэрэг маань өөрөө энэ саяны дурсан хоёр актын хүрээнд хөл хориод орсон нийтдээ 24025 иргэний асуудал байгаа. Тэгэхээр энэ 24025 иргэн бол хууль ёсоор хүчин төгөлдөр болоогүй шийдвэрээр зорчих эрхээ хязгаарлуулсан. Шийдвэр нь өөрөө захааны шийдвэр гарах үйл ажиллагааны журам, захааны шийдвэр тавигдах бүх шаардлагыг зөрчицсэн ийм хууль бус шийдвэр байгаад байдаг. А гэтэл шүүхээс энэ хууль бус энэ шийдвэр дээр тавигдах шаардлага шийдвэр гарах захааны байгууллагын дагаж мөрдөх хэм хэмжээч гэдэг юм уу? Энэ талаас нь дүгнэлт хийхгүйгээр энэ авч хэрэгжүүлсэн арга хэмжээний одоо зорилгыг зөвтгөх байдлаар үндэ ол одоо энэ маргаанд хамаарлалгүй шүүхэн зорилгод нийцэхгүй дүгнэлтүүд хийж зөвтгсөн байгаа учраас гомдол гаргасан. Тэгээ энэ гомдлоор одоо хэргийг эцлэн хянан шийдвэрлэх хурал бол өнөөдрийн 8 дахь хурал байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бид нар бол хурлаа үлээсэн байдалтай байж байна. Одоо 2 дахь хурал явчихна. Хариуцагч тал нь яг ямар тал байна? Хариуцагч бол улсын онцгой комисс дангаараа байгаа. Улсын онцгой комиссоос хоёр итгэмжлэгсэн төлөөлөгч томилогдсон байдаг. А ер нь бол хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны явцад хариу тайлбараа гаргаж өг, хариу тайлбар одоо тайлбар өгөх энэ процесс дээр бол ингээ хугацаа хойжож удаашруулж 3-4 сар болсон байдаг. Ингээ явж байгаа шүүх хурал бол 5 сарын 3-ны өдөр 12 сард үүссэн хэрэгний шүүх хурал 5 сарын 3-ны өдөр болсон байгаа. Нэг иргэнд ойролцоогоор хэд орчим төгрөгийн нөхөн төлбөр одох юм тооц гарсан байна. За энэ яг манай сонгогдсон байгаа кейсийн хувьд бол 21 хоног тусгаарлан ажиглах тахтаа нийт сая 70 мянган төгрөг төлсөн байгаа. Тэгэхээр энэ тусгаарлан ажиглах энэ 15 удаагийн шийдвэрээр тогтоож исэн хоногуд нь өөрөө 3 хоног, 7 хоног, 10 хоног, 14 хоног, 21 хоног гэд харилцан адилгүй хугацаанд тогтоож исэн. Энэ хугацаагаар тусгаарлах тахтаа тэр тусгаарлалтын байранд төлж исэн мөнгнүүд нас харилцан адилгүй байгаа. А тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө энэ үнэхээр энэ шийдвэр нь өөрөө вокас гаргаж исэн шийдвэр нь хүчин төгөлдөр бус байсан байна гэх хуульд нийцэхгүй байсан байна гэдгийг тогтоох юм бол яг энэ одоо жишг кейсэс одоо жишээ аваад тухайн шийдвэртээ одоо нөгөө тусгаарлалтч гэсэн иргэд маргах боломжтой. А энийг дуурайгаад адилхан гэсэн адилхан журмаар гэсэн боломжтой. Ингээд өөрийнхөө нөгөө баримтаар нотлогдох зардлаал хэмжлэх боломжтой болж байгаа гэсэн. 24 мянган иргэн гэж байна шүү дээ. Тэгэхээр яг одоо танд баялагмаа гэж хүн одоо ингээд юу гаргацсан бэ шүү дээ. Өөр ингэж одоо хандсан одоо би бас сохирлоо барагдуулъя гэсэн хандсан хүн байгаа юу? За энэ 24025 иргэн гэдэг тоо ол хаанаас гарч ирсэн бэ гэхээр бид нар захрааны шүүхэд хандхаас өмнө буюу урьдчилан шийдвэрлэх ажиллагааны явцад өрсөн шийдвэрлэх ажиллагааны явцад хүний эрхийн үндэсний комисс бол гомдол гаргасан. Тэгээ хүний эрхийн үндэсний комиссын маргаж байгаа хоёр актн дээр бол дүгнэлт гаргасан. Гишүүний албан шаардлага гарсан. Албан шаардлага дээр бол энэ хоёр шийдвэрийг мөрдөж авах хугацаа нь нийтдээ 24025 иргэн хууль бусаар тусгаарлагдаж зорчих эрхээ хязгаарлуулсан байна. А энэ вокин шийдвэр нь өөрөө үндсэн хууль болоод захрааны ерөнхий хууль тэгээд ковидын хуулийг бүгдийн зөрчсөн шийдвэр байгаа учраас энэ 24025 иргэнд бол тэр тусгаарлалтанд төлсөн төлбөрийг багдуулах хэрэгтэй байна гэдэг энэ хүний эрхийн үндэсний комиссын шаардлага бол тухайн үеийн вокин шатар сайд амар сайхан дарагт бол хаягдж гарч ирсэн. Одоо харамсалтай нь энэ хүний эрхийн үндэсний комиссын шийдвэр гишүүний албан шаардлага бол заавал биелэгдэх шинжтэй байдаг боловч өнөөдрийн байдлаар бол хүч одоо биелэгдээгүй учраас бид нар шүүхэд хандчаа ингэ явьж байгаа гэсэн үг. Хөрөнгө санхүүгээс гадна одоо тухайн хөл хорионоос шалтгаалаад одоо бие муу эцэгтэйгээ уулзаж чадаагүй гэдэг юм одоо бас ийм их босч шалтгаанууд байгаа шүү дээ. Хөрөнгө мөнгөөр бас үнэлшихгүйгээр тийм ээ. Сэтгэл санааны тийм л дээр нь бас одоо улсын дээд шүүхэд хэмжилт гомд гаргасан байна. Одоо бидний сонгосон кейс бол нөгөө нээлттэй нэгэн формын хохирлыг багдуулах үндэсний тогтолцоог бэхжүүлэх юм хөтөлбөрийн хүрээнд нэг кейс сонгоод ингээд нэхэмжлэл гаргаа явж байгаа кейс байгаа. А бусад хүмүүсийн хувьд бол одоо мэдээж өөрт учрж байгаа хохирлоо ямар байдлаар тодорхойлох нь өөртөөх ихтгэл үнэлгээний хүрээнд тодорхойлоод баримтаа цуглууллаа явах боломжтой. А ер нь бол манай одоо юм их зүүн тогтолцоод юм уу одоо юу гэдэг сэтгэл санааны одоо төрх юм хорыг багдуулах тийм практик бол харамсалтай байгаа.
Яг энэ цар тахлын тухайд бол дэлхийн нийтээр ингэж гарсан анхны тохиолдол мэдээж улс орон болон байрцаалтсан шийдвэрүүдийг бол гаргаж ирсэн энэ тохиолдол зөндөө байгаа. Тэгэхээр энэ дээр магадгүй одоо анхны гэдэг тохиолдолор ч юм уу тий өмнө бидэнд яг энэтэй адилхан юм кейс байгаагүй учраас гэдэг байдлаар шүүх төрөөс хэрэгсэх бол буцаах магадлалтай юу? Яг энэ нөгөө шийдвэрийг тухайн шийдвэрийг гаргахтаа онцгой тохиолдол байсан тий. Одоо жишээлбэл энэ маргаж байгаа хоёр актыг цахааны хим хэмжээний актын нэгдсэн бүртгэл бүртгүүлж хүчин төгөлдөр болоогүй гэдэг үндслэл дээр хариуцгийн зүгээс ямар тайлбар хэлдэг вэ гэхээр тухайн үедээ энэ чинь онцгой тохиолдол байсан учраас шууд мөрдүүлсэн гэж хэлдэг. А гэхдээ цахааны ерөнхий хуулийн энэ онцгой тохиолдол гэдэг одоо энэ тохиолдлыг хуулийн зохицуулт нь яаж хэрэглэгдвэ гэхээр тэгш шууд хэрэгжүүлэх хэрхийн ковидын хуулиар ч юм уу тухайлсан ямар нэгэн хуулиар олгцсан байх юм бол шууд хэрэгжүүлж болдог. Үгүй тохиолдолд нөгөө хэмжээний акт бүртгүүлж хүчин төгөлдөр болох буюу хууль зүйн ямар агуулгын хяналт хийлгэх энэ ажлыг заавал хийлгэхэр байдаг. А тэгэхээр маргааны ер нь бол гол зүйл нь бол энэ алдаатай гаргасан одоо энэ хүний эрхийн зөрчил хүний эрхийг хязгаарлалсан шинжтэй цахааны хууль тогтоомжийг зөрсөн шинжтэй энэ шийдвэрийг хууль зүйн ямар хяналтгүйгээр тэг бүртгүүлэхгүйгээр хүчин төгөлдөр болоогүй байгаад нь шууд хэрэгжүүлсэн нь гол маргаан болоод байгаа. Тэрнээс одоо маргаан дотор 21 хоног тусгаарлах байсан байгаагүй ч гэдэг юм уу 35 хоног тусгаарлахгүй байсан гэдэгтэр бол маргаан юм бол яваагүй. А гэхдээ давзалтах шүтний шүүх бол энэ маргаан тамаагүй ийм их дүгнэлтүүд бол хийсэн. 21 хоногийн буруут харахгүй нь гэдэг бол дүгнэлт хийсэн байгаа. За тийм шийдвэрийн талаар бол эргээд нөгөө гарсныхан дараа л мэдэгдэх боломжтой байна. Одоо бол энэ дэч хүүхэн шийдвэр бол давзаалтах шатны журмаар эцэлэн шийдэх юм шийдэл байгаа учраас өнөөдрөө бол ингээд эцэн шийдвэр гарна гэж байна. Хамгийн сүүлийн шийдвэр. Яг энэ өөр үгээр дагаштай яг хөдөлгөөн хэмжээнд. Тэгэхээр яг нэгтгсэн байдлаар гаргасан нийт дүн байна. А тийм дүн мэдээ бол бид нарт бол байхгүй гоо. Яг 24 иргэн гэсэн. А тэгэхээр 24025 иргэнд толбогдох ч юм уу хохирлын хэмжээг бол таагд хүний эрхийн үндэсний комиссаас тодруулах боломжтой. Яагад вэ гэхээр ковидын хуулиар энэ хүний эрхийн зөрчлөлтөй холбоотой шийдвэр үр дагаврыг судлах хянах холбоотой зөрчлийг болвол гомдол гаргах эрхийн ковидын хуулиар хүний эрхийн үндэсний комисс гомдол гаргана гэж заац учраас комиссдэр одоо том мэдээлэл байх боломжтой байгаа. Өөрөөгөө бас өмгөөллийн Fidelitas Partners хуулийн фермийн гүйцэтгэл цахирал өмгөөлч наран цэцэг. За би та бүхэндээ мэдээллийг Улсын Дээд Шүүхийн гаднаас шууд дамжуулан хүргэлээ. За өмгөөллийн Fidelitas Partners нэгэнхийн зүгээс Улсын Дээд Шүүхийн гадаа өнөөдөр энхүү одоо энэ ковидын үед гадаадаас их орондоо ирсэн иргэдийн 35 хоног тусгаарсан хууль бус хэмээн үзэж одоо энэ хууль бус болохыг тогтоолох. За мөн энэ үүнээс болж иргэдэд учирсан хохирлыг барагдуулах юм шаардлага бүхий нэхэмжлийг үргүүлсэн байдаг. За өнөөдөр яг энэ асуудлыг бол Улсын Дээд Шүүх хэлцэж байгаа. Энэ талаарх мэдээллийг та бүхэндээ шууд дамжуулан хүргэлээ. Анхаарал тавьсан үзэгчдэд баярлалаа.